Okay. За Матан номын 12-ийн 22-оос 29-ийг харъя. Тэгээд жөтгөр шүглсэн мөн сохор хилгүү нэгнийг түүнд авчирсанд тэр түүнийг эдгэв, түүнийг хилгүү ир ярддаг хардаг болжээ. Хурсан олон бүгд гайхаж энэ чин Давидын хүү биш үү гэцгээв. Харин парсачууд үүнийг сонсоод энэ чин зөвхөн чөтгөрүүдийг захирагч Берсебүлэр чөтгөрүүдийг хөөдөг юм байна гэж хэлжээ. Есүс тэдний бодлыг мэдээ тэдэнд альва хаанчлал дотроо хуваагдвал сүүрнэ. Альва хот эсвэл айл гэр дотроо хуваагдвал ууршин дотнохгүй. Хэрв сатана зайлуулбал тэр өөрийн эсрэг хуваагдаж буй хэрэг тэгвэл түүний хаанчлал хэрхэн дотдох билээ? Хэрвээ би Белзебулэр чөтгөрүүдийг хөөж зайлуулдаг юм бол танай хөвгүүд хинэр чөтгөрүүдийг зайлуулдаг байх уу? Тэгэхээр тэд та нарын шүүгчд болно. Гэвч би бурхны сүнсээр чөтгөрүүдийг зайлуулсан тиймээс бурхны хаанчлал та нарт ирчихэд байна. Баяртай эрийг эхлээд хүлэхгүй бол хэрхэн гэрт нь орж эд хөрөнгийг нь дээрэмж чадах билээ? Тэгж байж л гэрийг нь дээрэмдэн шүү дээ. Амен. Матай номын 12:22-29. За өнгөрсөн 5 дахь өдөр ярьсан зүйлээ давтаад дахиад та бүгдэд шинээр бас үг номлохыг хүсэж байна. За өнгөрсөн 5 дахь өдрийн оройны залбиралд маш олон хүн орж ирсэн. 5 дахь өдрийн оройны залбиралыг бүгдөө сонсон, залбирсан. За урд нь бол 5 дахь өдрийн залбиралд орж ирдгүү байлаа. За 5 дахь өдрийн оройны энэ залбирал гэдэг маань өнгөрсөн 3 дахь өдрийнхээ номлыг бол залгуулаад номлодог учраас та бүгдийг заавал сонсоосой гэж хүсэж байна. Тэгээ бүгдөө бол энийг тэр болгон сонсохгүй байна. Тэгэхээр тэрийг дахин давтаад та бүгдэд номлоод тэгээд энэ бүхий л үгнүүд гэдэг маань адилхан үг нэг урсгал дотор бид нар итгэл дотор байх учраас 3 дахь 5 дахь өдрийн энэ жинхэнэ итгэл хичээлийг та бүгдийг зав сонсож орж сонсож байхыг хүсэж байна. Тэгэхээр энэ миний итгэлийн амьдралын төлөө би өөрөө итгэлийн төлөө заавал та бүгдийг хамт сонсоосой гэж хүсэж байна. За тэгэхээр бид нар энэ үгийг харах юм бол жинхэнэ итгэл хичээл юм 235 дахь цаг. За бүр илүү хүчтэй нэгний үйлдэл гэсэн сэдвээр эзний үгийг хуваалцахыг хүсэж байна. Энэ бол эзний бидэнд хэлсэн үг байна. Тэр эзний бидэнд хэлсэн үг бол бүгд үнний үг. Түүний хэлсэн үг бол сүнс болон амь. Тэгэхээр бид нар эзний хэлсэн үг үргэлж бид нарт бол бүхнээс түрүүнд байх хэрэгтэй. Эзний үг бол жинхэнэ бодтой. Хүний хэлсэн үг бол бүгд харьцуулал, зөөрлөл. Бидний хичнээн хэлж байгаа энэ үг жинхэнэ боловч энэ бол бурхны зөвэрлэл дотор нэг зөөрлөл бөгөөд бид нар энэ байгалийн илчилтэр дамжуулаад энгийн илчилт, онцгой илчилтэр дамжуулаад бид нар үгийг сонсож байна. Байгалийн илчилтэр дамжуулаад эхнээсээ эцэс хүртэл байгалыг ашиглан бурхны хэлсэн үг энэ бол бүгд харьцуулж хэлсэн үг байгаа. Хүний үг ч гэсэн мөн адилхан. Хүний үг гэдэг маань нэг зүгээр хэлбэр, галбэр, дүрс. Тэгэхээр хүний үг гэдэг маань хуучин грэн дээр хуулийн үг гэдэг маань бурхны зүгээр харьцуулж хэлсэн сүудэр, заагур байгаа. Зөвхөн үнний үг гэдэг маань, амийн үг гэдэг маань эзний үг. Тэгэхээр эзний бидэнд хэлсэн үг бол үнний үг. Амен. Эзний хэлсэн үг бол амийн үг. Тийм болохоор эзний бидэнд хэлсэн үг бол жинхэнэ бодтой. Амен. Тэгэхээр энийг бол жинхэнэ бид нар бодтой гэж хэлдэг шүү дээ. Бидний ярьж байгаа энэ ярьж байгаа бидний амнаас гарч байгаа энэ яриа гэдэг нь бүгдийг харах юм бол бид нар юм бол таван эрхнэрийн мэдэрч ярьдаг. За бид нар мэдээ сонсож байна. Мэдээ сонсоход маш олон хүмүүс
бол тэр мэдээг үздэг, сонсдог, сэтгүүлчид бол тэнд тийм зүйл боллоо, энд ийм зүйл боллоо гэж сэтгүүлчид бид нарт бол хэлж өгнө. Тэр байгаа байдлыг тэд нар бол хараад мэдээгээр дамжуулж байна. Энд тийм зүйлүүд болж байна, тэр тийм зүйлүүд болж байна гэж ярьж байна шүү дээ. Тэр бол бид нарыг харахад жинхэнэ бодтой гэж харж байгаа боловч үгүй ээ, тийм биш. Үргэлж сүнслэг зүйлүүд гэдэг маань сүнсийн дотор сүнслэг ертөнцид бий болж байгаа зүйл маань жинхэнэ бодит бөгөөд гадна талд биений нүдээр махан бодийн нүдээр харагдаж байгаа энэ зүйлүүд бол бүгд завхар. Тийм болохоор бидний мэдэх ёстой зүйл гэдэг маань итгэдэг хүмүүс гэдэг бол жинхэнэ бодиттой зүйлийг мэдэх хэрэгтэй. Ертөнцийн хүмүүс энэ жинхэнэ бодиттой зүйлийг бол мэддэг юм. Эзэн болов үнэхээр хоосорлын тэр хий хуурм зүйлүүдийг бүү сонсоо. Эзэн бид нарт хэлсэн. Цо ярээн бүү итгэ. Тэр бол байхгүй үг бишээ. Гэхдээ энэ бол цо ярээ. Тэгээд энэ маш олон зүйлүүд бол энэ ертөнц төр бий болж байгаа ч гэсэн энэ жинхэнэ бодиттой бишээ. Харин эсэргээрээ эзэн тэрний ард байгаа жинхэнэ бодиттой зүйлийг хэлж байна. Ийм зүйлүүд болно. Энийг бол та нар сайн шүүж ялгаж хараа гэж Мата номын 24 дээр эзэн ийм зүйлүүд болоход ингэж ойлгоо. Ингэж бэлтгэлтэй бэ. Харин ийм тийм зүйлүүд болоход та нарын зүрх сэтгэл бол ерөөсөө тийм шоконд оролгоогоор ингэж бэлтгэлтэй бэ гэж хэлж байна. Тэгэхээр энэ бол жинхэнэ бодиттой гэдэг мэн. Бидний энэ харж байгаа энэ нүдэнд харагдж байгаа зүйлүүд бол жинхэнэ бодиттой биш. Түүхийн дотор байгаа зүйлс. Харин энэ бол нэг зүгээр л харьцуулал бөгөөд сүудэр. Харин жинхэнэ бодиттой гэдэг мэнь сүнсээр бүрэн төгс болох тэр нөхцлүүдийг хилж байна. Тэгэхээр жинхэнэ бодиттой зүйл гэдгийг бол илэрхийлж байгаа тэр үг бол үнний үг ээ. Тэгэхээр бид нар өнөөдөр үгийг харахтаа өнөөдрийн үг жинхэнэ бодиттой үг ээ. Амен. Эзэн хүн эзэн болвол хүний дотор бий болж байгаа тэр зүйлүүдийг харж хийж байна. Тэгэхээр бид нар энийг бол маш сайн ялгаж харж чаддаг байх хэрэгтэй. Ертөнц бол өөр өнцгөөс харж байна. Тэгэхээр өнөөдөр би тэрийг бол ярихыг хүсэхгүй байна. Харин шинжлэх ухааны хувьд ёс суртахууны хувьд сэтгэл судлалын хувьд бол бид нар яаж үнэхээр харж байна гэдгийг та бүгд ч гэсэн мэдэж байгаа байха. Харин хүний хувьд ямар нэгэн зүйл бий болоход ийм зүйлүүд болно гэсэн эзний үг байна. Тэгэхээр энэ сүнслэг ертөнцийг бид нар үл тоож болохгүй. Бид нар 1-р Коринт номын 11-ийг харах юм бол ариун зоогийн талаар бичсэн байгаа. Тэгэхээр тэн дээр бол ямар үгийг хэлсэн байноу гэхээр за тэгэхээр тэр ариун зоогийг буруу хийснээс яаж ариун зоогийг буруу хийх юм зүгээр идэж уухад л болон штэ тэр цагт яг гэтэл ариун зоо гэдэг маань эзний дурсан санах цаг шүү дээ. Эзний мах болон сусыг эзний урсгсан цус эзний үнэхээр тэр урагдсан тэр махыг бид нар санах дурсах тэр цаг байтал энэ бол бидний итгэлийн амьдрал гэтэл энийг бид нар буруугаар үлдэх юм бол 11:30 дээр гарах юм бол за зарим хүмүүс нь 11:30-ыг сая хэлж байна. Тэгэхээр энэ дээр үүнээс болж та нарын дунд сул дорой өвчтэй олон байгаа бөгөөд нилээд нь нойрсож байна гэж хэлж байна шүү дээ. Тэгэхээр энэ бол үхсэн хүмүүсийг хэлж байна. Тэгэхээр энэ ариун зоогийг барихтаа тэд нар бол өөрсдийнхөө гим нүглийг идэж уусан учраас гэж хэлж үгэн дээр бичсэн. Тэгэхээр бид нар 11-р Коринт номын 11-ийг харах юм бол ариун зоог барихад болно байх гэж бодож байгаа боловч энийг ерөөсөө зөв ойлгож чадаг угаасаа болоод ингэдэ өвчин тусчхан хүмүүс маш их байна. Тэгэхээр сайн идэж чадаг бас бол бурхан зохисон бишээ. Харин тэр хэмжээгээрээ Есүс Христийн цус, Есүс Христийн мах цусыг бол мэдэд дурсан санаж байна гэж хэлсэн хэрнээсээ яг тийм итгэл байхгүйгаасаа болоод энэ муу сүнсний хоол болж байна. Ийм зүйлүүд энд болж байна. Тэд нар өөрсдөө бол мэдхгүй байна. Жинхэнэ бодиттой байдал гэдэг нь юу юм бэ гэдгийг бол маш сайн харж ялгаж чаддаг байх хэрэгтэй. Амен. Тэгэхээр бид нар бол нэгэнгүй маш сайн мэдэх хэрэгтэй. Бидний итгэлийн амьдрал дотор нэгч зүйлийг үлдээлгүй
орхилгүйгээр маш сайн ялгаж харж чаддаг байх хэрэгтэй. Илч Паулын үед Тимотед ингэж хэлсэн. Чи энэ үгээр дамжуулаад маш сайн олон зүйлийг ялгаж харж чаддаг байх хэрэгтэй. Үгээр дамжуулаад энэ үгийг ойлгож мэдж үнэхээр энэ зүйлүүдийг маш сайн ялгаж харж чаддаг байх хэрэгтэй гэсэн. Тэгэхээр бидний хувьд жинхэнэ бодтой тэр зүйлийг мэд хэрэгтэй. Үргэлж ямар ч зүйл болж байсан, тохиолдож байсан, бид нар энэ корнагийн нөхцөл байдлыг харах биш, тэрний ард байгаа тэр нөхцөл байдлыг бид нар харах хэрэгтэй. Тэрний ард байгаа нөхцөл байдал гэдэг нь энийг харах юм бол эзэн хэлж байна шүү дээ. За, Матай номын 12-ийн 43 дээр бүгдээрээ харъя. Матай номын 12-ийн 43-аас 45 хүртэл уншъя. Бузар сүнс хүнээс гарахтаа усгүй ангамл газар хэрэгэн хэсэж амралтыг хайвч ис олдог. Тэгээд тэрээр би хаанаас гарлаа, тэр гертээ эргэж очий гэдэг буцаж ирээд өнөөх хийг нь хинч изилээгүй бөгөөд шүүрдэж зэгстэй болсныг тэр хардаг. Тэгээд тэр явж өөрөөсөө илүү муу өөр 7 сүнсийн хамт тийш орж тэндээ амьдардаг ажи өнөө хүнний хувьд сүлийнх байдаг анхныхаас ч бүр дорддог. Сүүлийнх нь байдал анхныхаас ч дорддог. За, тэгэхээр эндээс бидний мэдэх ёстой зүйл гэдэг нь юу вэ гэхээр бидний биеийн байдал, бидний зүрх сэтгэлийн байдал, бидний нөхцөл байдал гэдэг нь миний сүнслэг байдлын хандлага. Тэгэхээр энийг бид нар дагаж явж байна. Тэглээгээд зарим хүмүүс за би өвчин байх юм бол би харагдсан юм уу? Үгүй ээ, тэгж бол хэлээгүй. Тэгэхээр энийг бид нар маш сайн ойлгох хэрэгтэй. Читгрүүд бол үргэлж дайрч байдаг бид нар лөө. Тэгэхээр энийг бол хэлж байна энэ дэр. Читгрүүд бол хүний биед ороод хүний биеийг эзэлж тэгэхээр түүнийг бол өөрийнхөө хүслийн дагуу удирдахыг хүсдэг. Харин энийг энэ тал дээр бид нар яаж үнэхээр эндээс гарах уу? Яаж энийг мэдж бид нар үнэхээр читгэрийг хөөх үү гэдгийг л бид нар сайн мэдэх хэрэгтэй. Тийм болохоор бид нар бол заавал мэдэх ёстой зүйлүүд гэдэг нь читгэр бидний биед орж ирэх юм бол бидний бие мууднаа. Читгэр орж ирэх юм бол өвчнийг бодоод байна. Өвчнөр зогсохгүй. Маш олон нөхцөл байдлууд бий болох боломжтой. Тийм болохоор энэ дээр читгэр гарахад бол тэр гэр бол маш орон инх цэгцтэй болсон байх шүү дээ. Тэгээд излээгүй бөгөөд шүүрцэн зэгстэй болсныг тэр харжээ. Тэр хэмжээгээрээ чөтгөр хүнээс гарах юм бол маш их инх цэгцтэй болдог байна. Тэр хүний дотор харин чөтгөр орж ирэх юм бол маш их инх цэгцгүй болдог байна. Амен. Тэгэхээр чөтгөрийг Есүс хөө гэж хэлсэн. Бид нар энэ чөтгөрүүдийг орж ирэхэд тэр чөтгөрүүд бол бидний биений эзэн болохыг хүсч орж ирдэг. Тэгээд биднийг бол захирахыг хүсдэг. Ертөнц бол энийг яаж хийж үлдэж байна гэхээр ертөнц бол энэ дотор байгаа зүйлүүдийг мэдхгүй муу сүнс дайрч байна уу, чөтгөр орж ирж байна уу гэдгийг бол энэ ертөнц мэддэггүй. Ертөнц бол зүгээр л тэр гадна байдлыг хардаг. Аа, тэр хүний биеийн байдлыг хардаг, толгой нь өвдөж байна, бие нь өвдөж байна, ямар нэг асуудал байна гэдгийг л гадналаас хардаг. Үнэхээр тэр гэрийг л бол засах, тэр гэрийг л засах. За, тэгэл тэр гэрийг л тэр асуудал байх юм бол тэрийг л засах юм бол болоо. Харин тэр гэрийн эзэн байна шүү дээ. Тэгэл энийг харах юм бол гэрийн эзэн бол маш муу нэгэн байна. Тэгэхээр гэрийн эзэн гарч байж тэр гэрч гисэн, тэр гэрэгч гисэн үнэхээр нураах боломжтой. Тэгэхээр маш олон хүмүүс юу хийж байна гэхээр зөвхөн тэр гэрийг дахиж барихыг хүсээд байна. За, би хичнээ. За, би эмнэлгээр битгий яв гэж бол хэлж байгаа юм биш. Би ч гэсэн эмнэлэг явсан. Миний хөл өвдөд би эмнэлэгт очиж X-ray-д зураг авахулсан. Гэтэ тэр бол хязгаар гэж байна. Тэрийг бид нар сайн мэд хэрэгтэй. Ийм болон энэ ертөнцийн бүхэл хийх ёстой зүйлүүдийг бол бид нар хийх хязгаар гэж байна. Тэр шалтгаан нь энэ гадна талд бидний биеийг засаж эмчлэх тэр үйлдэл хийдэг болохоос биш. Бидний дотор байгаа тэр зүйлийг, тэр бидний дотор орж ирсэн тэр муу нэгний хөөх ёстой, тэр хүчтэй нэгний хөөх ёстой. За, тэгэхээр тэр хүчтэй нэгний хөөхийн тулд босгох нэгэн алгуун. Тэгэхээр тэр гэр
муу сонсоо бид ямхнаар хэлэх юм бол бидний бие гэрч байна. За тэгэхээр бидний биед орж ирээ тэр хавдар өвчнийг бий болгож байна. За тэгэхээр тэр житгэр гарах юм бол тэр ам өвчин хүртэл идгэнэ. Тэр барилга барьж байхад мөнгө дутуу болгонгууд ч барилга зогсдог шүү дээ. Ягаад тэр мөнгөгүй учраас тэр барилгыг дахиж барих боломжгүй байна. Тэгэхээр тэр гэрийн эзэн байж хүчтэй байх юм бол тэр гэр за гэр гэж би хэлж байна. За энэ хүний бие. За тэгээд жүтгэрийн хийж хүсхийг хийхийг хүссэн тэр барилга байна шүү дээ хүний биеийн дотор. Тэгэхээр тэрийг бодол бүрэн төсхийхийг хүсдэг. Харин тэр гэрийн эзнийг тэр хүчтэй чөтгөрийг хөөх юм болов тэнд болов барилга зогсож харин Есүсийн нэрээр үгээр хүч чадлаар бодёрсо бүгдийг хөөгөө шүүртэх боломжтой. Амен. Харин ертөнцийн суул бол эсэргээр явж байна. Би үнэхээр материалын зүйл тал дээр бол асуудал байна. Тэгэхээр тэрний ард талд ажиллаж байгаа чөтгөрүүд байна шүү дээ. Тийм учраас бид нар энэ ертөнцид ямар ч асуудал байсан, өвчинч байсан, бидний зүрх сэтгэлийн өвчинч бай, нийгмийн асуудалч бай. Энэ бүхий л асуудлууд сүнсний тал дээр бол шалтгаан болж байна гэдгийг бид нар сайн мэд хэрэгтэй. Бид нар гаднаас засах уу, альс уу дотроос бид нар хөөж гаргаад бүхий зүйлийг цэгцлэх үү гэдэг бол маш чухал. Тийм болохоор бид нар харин сүнсээр бүгдийг үнэхээр зохицуулж Есүс ч гэсэн энийг сүнслэг зүйлдер бол зөв шийдвэр гаргаа гэж хэлж байна. За чөтгөр бидний биед орж ирлээ гэж хэлэхэд энийг заавал мэд хэрэгтэй. Чөтгөр миний биеийн дотор орж ирэх юм болов нэгтэн хийх ёстой зүйл нь юу вэ гэхээр тэр чөтгөрийг бол хүчтэй нэгэн гэж хэлж байна. Ягаад тэр сүнслэг тэр нэгэн миний биеийн дотор орж ирнэ гэдэг мэн. Миний дотор ямар нэгэн вирус, ямар бактери байхаас илүүгээр, ямар нэгэн тэр арак өвчин байхаас илүүгээр том асуудал гэдгийг бид нар сайн мэдэх хэрэгтэй. Тэр чөтгөрүүд миний биеийн дотор орж ирлээ гэх юм бол тэр цагаас эхлээд тэр бол ажиллаж эхлэх нь шүү дээ. Тэгэхээр энэ дээр бол хоёр зүйлийг хийж байна. За өнөөдөр бид нар үгийг харах юм бол эхлээд тэр чөтгөр эхлээд орж ирэхтэй. За энэ үгийг харъя. Матай номын 12-ыг. За 29-ыг уншиж байна. За Берта эриг эхлээд хүлэхгүй бол хэрхэн тэр герт орж эд хөрөнгөгийн дээрэнд чадах билээ? Тэгж байж л гэрийг нь дээрэнд шүү дээ. Тэгэхээр төрүүлээд тэр гэрийг нурхаасаа өмнө хамгийн гол чухал зүйл нь тэр гэрийн дотор байгаа эзнийг болвол ерөөсөө нурааг гэдгийг хэлж байна. Тэгэхээр маш олон хүмүүсийн дотор асуудал байгаа хүмүүсийг харах юм бол тэр асуудал дотор орооцолтчихсан байдаг. Ямар нэгэн ертөнцийн асуудал ч вэ, өвчин ч вэ. За тэгэл хоорондоо бие биенээ ярихтаа миний зүрх сэтгэл дотор болов бас тийм гал халуун зүрх сэтгэлийг мэдрэх юм уу, ямар нэгэн зүйлийг мэдлдэг шүү дээ. Тэгэхээр тэр зүрх сэтгэл гэдэг нь ямар зүрх сэтгэл вэ гэхээр муу сүнс миний энэ дотор орж байгаа миний ажлаас ардаас яриад байна, миний зүрх сэтгэлийг барьчихад. За тэгэл тэр арак өвчин эхлэхээс өмнө, хавдар өвчин эхлэхээс өмнө ерөөсөө тэр бол өвчнийг эхлэхээс өмнө төрүүлээд тэр хүний зүрх сэтгэлийг эхлээд удирдна. Тэгээд дараа итгэдэг хүмүүс ч гэсэн чамд за чи бол хараагдсан байна, чамд ийм хүн яаж бурхны өмнө өрөөлийг авах ёстой юм гэх хэлбэрээр нь хүмүүний зүрх сэтгэлийг барьж бол гуйлдаг байна. Тэгэхээр бүр өвчтөн хүний төлөө бид нар залбирхтаа түүний тэр зүрх сэтгэл нь бол хаалттай байдаг, маш их харанхуй байдаг. Миний бол миний үргэлж миний асуудлаа гэж би үргэлж хэлж байгаа боловч тэгэхээр бидний өвчин гэдэг нь Есүс бидний өмнөөс энэ өвчнийг үрсэн гэж Матай номын 18:17 дээр хэлсэн байгаа шүү дээ. Миний өвчин ингэ бол Есүс загалмаа дээр совлагцсан. Тэгэхээр би Христэд итгэдэггүй байхад би мөхөх ёст
дуртай нэг юм байхад би гэм нүгэлтэн байхад миний дотор бол хараал байна шүү дээ. Гэтэл тэрийг эзэн бүгдийг өөр дээр үүрсэн шүү дээ. Загалмай дээр совлагдаж. Тэгэхээр одооноос эхлээд бидний энэ дотор байгаа нь ямар нэг асуудал бол энэ миний асуудал биш ээ. Тэр асуудлыг авсарч байгаа чөтгөрийн асуудлууд байна. Аамен. Гэдгийг бол бид нар маш сайн мэд хэрэгтэй байтал харин бид нар тэн дээр оролцолцохол тэнд бол ерөөсө гогцоодуулчихад байгаад байдаг. За би энийг хүлэн авъя. Би ийм үнэхээр ялцмиг авъя. Өө би энээс өөр зам байхгүй. Өө энэ нөхцөл байдал ийм чин гэсэн тийм бодлогдоод байх юм бол тэнд бол ерөөсө оролцолдод бүр ерөөсө чөтгөрүүд болвол орж ирээд тэр хүнийг бол зэрх сэтгэлээр нь бариад унгаагаад цөхрөгөө. За бид нар өвчтөн хүний төлөө залбирахаас өмнө за би анх уулзж байгаа тэр өвчтөн хүний залбирах хэцүү байдаг. За би бол хийж өгөхгүй биш мэдээж хүмүүсийн хүсний дагуу би залбирч өгдөг. Гэхдээ өгийг мэдхгүй хүнний хувьд би залбирч өгсөн ч гэсэн тэр бол маш их хэцүү. Тэрний зүрх сэтгэл нь бол ерөөсө хаалттай байдаг. Ерөөсө бүх зүйл орооцолдчихсан байдаг. Хичнээн зүрх сэтгэл мэн сайхан байгаа чөтгөр явсан ч гэсэн за төчгөр чөтгөрийг гарч байгааг мэдэрсэн ч гэсэн мэдхгүй байна пастра явсан ч юм шиг. Гэхдээ тэрний зүрх сэтгэл бол ямар их муу сүнсэнд бол баригдчих гатурчихсан байдгийн. Тэгээ тэд нар бол зүрх сэтгэл доторгоо тэр хатуу зүйлүүд байхгүй болох ёстой байтал байхгүй болгохын тулд үгээр ариун сүнсний хүч чадлаар энэ зүрх сэтгэл доторгоо тэр зүйлүүдийг унгах ёстой байтал чөтгөрүүд бол аль хэцээний урж ирээд тэр хүний биеийн дотор ажиллаж байна шүү дээ. А гэтэл би төрөхөөс эхлээд юм байсан гэж хэлдэг хүн байдаг. Тэгэх юм бол тэр мөн л муу сүнсний дотор баригдчихсан хүн байна шүү дээ. Тэгэхээр энийг бол би яавал өөрчлөх үү гэж боддог. Тэгэхээр тэр бодлосоо давж гарч чаддгүй хичнээн хүчтэй үг байсан ч гэсэн тэрэнд итгэдэггүй. Бүү ийм нөхцөл байдалд бурхан бол хийх боломжгүй баха. А гэтэл энэ үг юу гэж байна? Жинхэнэ бодтой үг шүү дээ. Энэ жинхэнэ бодтой үг энэ үгэнд яагаад итгэхгүй байна? Түүнд итгэхгүй байгаа шалтгаан нь зүрх сэтгэл нь бол бүр зөвхөрцсөн тийм байдалд хатчихсан байдалд орцсон байна шүү дээ. Тэгэд энэ байдлаас гарах хэрэгтэй. Тийм болохоор би энэ асуудлуудыг үнэхээр шийдэхин тулд төрүүлж бүү залбир гэж бол хэлж байгаа юм бишээ буруу ойлгож болохгүй шүү. Тэгэхээр би хүзээ хүртэл үгийг хүлээ авах юм бэ гэж бол хэлж байгаа юм бишээ. Харин бид нарт бол маш чухал зүйл байна. Тэгэхээр энэ зүрх сэтгэлийн энэ асуудлыг бол бид нар хурдан үнэхээр тайлах хэрэгтэй. Тийм болохоор энэ сайн мэдээ гэдэг мэ. Луг номын 4-ийг харах юм бол эсний сүнсээ гээд за тэгэхээр ямар хүмүүст сайн мэдээ дамжуулах вэ гэхээр нэхэр тэр хүчтэй нэгэнд тэр зүрх сэтгэл нь хав харанхуу хүмүүст үнэхээр гэрлийг бол тунгалах хэрэгтэй. Тэр үг сайн мэдээг бол тэр чигээр зөв ойлгох хэрэгтэй. Сайн мэдээ гэдэг мэн бидний зүрх сэтгэл дотор дим үгэл өө өстө сайхан зүрхлэн дулаахан болчлоо гэж байгаа юм биш. Харин харанхуу дотор тэр гэрэл гэрэлтхий хэлж байна. Аамен. Сайн мэдээ гэдэг мэн үхэл байхгүй лж би өхөж дахин амилж эзэнтэй хамт өхөж би дахин эзэнтэй амилж ам мөнх ам миний дотор бүрэн төгс болж байна. Энэ бол сайн мэдээ. Аамен. Сайн мэдээ бид нар сайн мэдэж ойлгох хэрэгтэй. Үгийг сайн мэдэх юм бол тэнд бол эрх чөлөө байна. Эрх чөлөө байхад миний харах юм бол чөтгөрүүд ингэж хийж үлдэж байна. Чөтгөр бол хүмүүсийг хүлээд сэтгэл дотор нь хүмүүсийг хүлээд тэр хүний биеийн дотор ороод өөрийнхөө хүслийн дагуу хийж өн шүү дээ. Тэгэл тэнд дотор барилга барайл сайз босгоод өөрийнхөө хүслийн дагуу хийж үлддэг. Тэгэхээр бид нар яаж хийх ёстой вэ гэхээр энэ үгийг харах юм бол өршөө илүү бирта эриг яг адилхан ажиллах хэрэгтэй. Тэр чөтгөрийг барьж үнэхээр хүлж хөөх хэрэгтэй. Бурхны эрх мэдлээр хүч чадлаар тэр чөтгөрийн хийсэн бүхэл зүйлүүдийг нэг нэггүй бид нар шууд хөөж гарах хэрэгтэй Есүсийн нэрээр. Энэ бол бидний хийх ёстой зүйл.
бурхан бол хийж өгөхгүй, бид нар өөрсдөө хийх хэрэгтэй, чи хий гэж хэлсэн. Тийм болохоор бид нар би бол маш их хүчтэй болох хэрэгтэй. Өршөө илүү хүчтэй нэгэн орж ирээд, өршөө хүчтэй нэгэн орж ирээд бид нарт ямар зүйл болох вэ гэхээр, хүн өөрөөсөө тийм хүчтэй болох боломжгүй, би өөрөө өөрөө хүчтэй байх боломжгүй. Хүн бол сул дорой учраас, махбод байгаа учраас. Тийм болохоор өнөөдөр үгийг харах юм бол 28-ыг харъя, 12-ийн Матай 12-ын. Гэвч би Бурхны сүнсээр чөтгөрүүдийг зайлуулсан, тиймд Бурхны хаанчлал та нарт ирчихэд байна. Амен. Бүр хүчтэй тэр нэг хин бэ? Ариун сүнс, Бурхан. Ариун сүнс Есүсийн нэрээр миний дотор, миний сүнсэнд орж ирээд түүний хүчээр чөтгөрүүдийг хөөн. Тэгэхээр энийг харах юм бол 28 дээр гэвч би, за Есүс чөтгөрийг хөөж хөөхдөө яаж вэ? Ариун сүнсээр хөөж байна. Амен. Ариун сүнс бидний дотор орж ирээд өөрөө хөөх бишээ. Миний заавал мэд хэрэгтэй. Ариун сүнс болвол маш их хүчтэй. Ариун сүнс миний дотор орж ирсэн бол ариун сүнсний хүч чадал эрх мэдэл гэж байна. Ариун сүнсний ажлууд байна. За ариун сүнсний ажлууд бидний дотор бэлэн боллоо. Би ариун сүнсээр хүчийг өмсөн чөтгөрийг хөөн. Амен. Тэгээд бид нар миний дотор орж ирээд тэр ажиллаж байгаа чөтгөрийг бол бид нар шууд хөөн, зайлуулна. Би ариун сүнсний хүчээр, ариун сүнснээр дүүрэн байж, ариун сүнсний эрх мэдлээр Есүсийн нэрээр чөтгөрүүдийг бид нар мөхөн хөн зайлуулна. Тэгэхээр бид нар энийг хийж үлдэх хэрэгтэй. Энэ бол жинхэнэ бодтой. Тэгэхээр энэ ертөнц гэдэг маань тэгж хий, ингэж хий гэж бол байна. Тэгэхээр энэ бол ертөнцийн энэ үе шат хичнээн хийсэн ч гэсэн аль хүртэл хийх вэ гэхээр арай гэж бидний биед л хүрэх боломжтой. Бидний биед л хүрэх боломжтой. Энэ биений энэ гадаад байдлын асуудлыг л нэг хэр хэмжээгээр зохицуулах боломжтой. Тэгээд тэр гадна талд байгаа тэр асуудлуудыг болов зохицуулах боломжтой. Зохицуулж чадахгүй гэж хэлж байгаа юм бас зохицуулах боломжтой. Гэхдээ бүрэн төгс зохицуулж чадаж байгаа тэр зүйлүүд юу вэ гэхээр, энэ бүхэл асуудлуудыг өгч байгаа тэр чөтгөрийг хөөж бүрэн төгссөн гэхэр ингэцэгстэй болох хэрэгтэй. Аамен. Ингэцэгстэй болсныхаа дараа шин эзэн байх хэрэгтэй тэр биеийн дотор. Тэгэхээр өшөө илүү хүчтэй нэгэн болвол ариун сүнс бурхан түүгээр дамжуулаад би хүчтэй болох хэрэгтэй. Аамен. Эфес номын 3-ыг харъя. Эфес номын 3-ын 13-аас 16-г харъя. Эфес номын 3-ын 13-аас 16. За, Эфес номын 3-ын 13-аас 16. Тиймээс би та нараас гуй, та нарын төлөх зовлон шаналлаас минь болж зүрх бүү алдаарэ. Эдгээр нь та нарын алдар билээ. Иймд би эцгээс өмнө ийм би эцгийн өмнө өвдөг сүгдэж тэнгэр болон газар дахь бүхэл овг отхын нэрлдэг түүнд залбирч байна. Тэрээр өөрийн алдрын баялагын дагуу сүнсний хүч чадлаар та нарын доторх хүнийг хүчтэй болгон сойрхох болтугай. Амен. Амен. Тэгэхээр би ариун сүнсээр дүүрэн байна гэхээр чөтгөрүүд яаж байна? Чөтгөрүүд бидний дотор орж ирээд намайг мөнхөөж сул дорой болгож байна шүү дээ. Цөхрүүлж байна, буруу ойлголтыг өгч байна, сорилтонд оруулж байна. Тэгээ бүр энэ уйтгар гунигтай болгож байна. Байнгал бол бид нар ерөөсөө энд живэн орон орон сүулдэ живж байна шүү дээ. Тэгээ сүулд өөр амиа хорлоход хөрч байна. Маш их хэцүү асуудлуудыг бол энд би болгож байна. Харин ариун сүнс бурхан миний дотор орж ирэх юм бол яах вэ гэхээр, ариун сүнс ганцаараа биш юм. Үнний үг, тэр сүнслэг мэдрэмжээр миний надад ойлгуулж, ариун сүнс миний доторх хүнийг, намайг, миний дотор байгаа хүнийг бол хүчтэй болгоно. Амен. Тийм болохоор энэ дээр ариун сүнс бурхан бол хүчтэй,
түүгээр дамжуулаад би ч гэсэн хүчтэй болж жинхэнэ хүчтэй энэ ажлууд хийгдэн чөтгөрийг хөөн гэдэг маань бид нар бол хийх боломжтой хийх ч хэрэгтэй бид нар бол бүрэн төс хийгдэх ёстой. Тэгэхээр бид нар чөтгөрүүдийг хөөхдөө энэ чөтгөрийн ажлуудыг харахтаа маш олон хүмүүс хэцүүгээр хараад байдаг. Маш их хэцүүгээр хараал. Бас ингэж хийх юм, ингэж хийх юм уу гээл маш их хэцүүгээр хараад байдаг. Харин бид нар энэ хоёр зүйлийг харьцуулж харах хэрэгтэй. Чөтгөр бидний биед орж ирэхдээ яа нэглээ энэ бий. Би өөрийнхөө гэр болгоно гэсэн шүү дээ. Өөрөө энэ бие эзэн болж орж ирнэ. За тэгээд энэ биеийн дотор орж ирээд өөрийнхөө барьлах цайзыг босгоно. Харин ариун сүнс бидний энэ биеийн дотор орж ирэх юм бол юу болно гээлээ? Сануул нь бурхны хаанчлал бидний дотор ирнэ гэдгийг хэлж байна. Тэгэхээр хувь хүн болгоны гэр болон аль эсвэл хааны аль нэг хааны хаанчлал аль нь том бэ? Тэгэхээр мэдээд тэр хааны хаанчлал агуу том шүү дээ. Ариун сүнс бурхан миний дотор орж ирээд ажиллахад бурхны хаанчлал энэ бурхны хаанчлал ирчээд байна. Тэгэхээр бурхны улс бишээ, тэр жоохон бишээ. Бурхны хаанчлал, бурхны улс та нарын дотор байна. Ариун сүнс ирэх юм бол чөтгөр орж ирэхдээ ганцхан тэр барилгыг л барих гэж байна шүү дээ. А тийм учраас бидний хувьд бол энэ л ямар ч харьцуулах боломж байхгүй. Харин мөшөө бид нар өшөө илүү юу хүчтэй харах вэ гэхээр бурхны хаанчлал ариун сүнсний хүч, ариун сүнсний эрх мэдлийг өшөө илүү агуу харж, өшөө агуу томоор харах хэрэгтэй. Аминь. Тэгэхээр бид нар ариун сүнсээр дүүрэн байх юм бол итгэлээрээ боломжгүй зүйл үгэ. Аминь. Тийм шүү. Боломжгүй зүйл үгэ. Бидний хувьд бурхны хүч чадал, эрх мэдэл хийгддэг учраас тэгэхээр миний дотрын бурхны хаанчлал байж өшөө илэх хүчтэй нэг миний дотор орж ирсэн. Түүгээр дамжуулаад би өшөө илэх хүчтэй болсон. Тийм болохоор чөтгөр гарахаас өөр боломжгүй тийм байдалд орно. Тийм бат итгэлтэй байх хэрэгтэй өнөөдөр. За би үнэхээр яллаа. Тэгээ энд бол алдаа байхгүй гэсэн тийм бат итгэл бидний дотор байх хэрэгтэй. Маш олон хүмүүс ийм үгийг хэлэх юм бол оо пастора энэ бол ерөөсөө болохгүй дээ. За нэг удаа залбираад үзээрэй гэж айл хизээний тэнд бол мөхчихсэн, шантарчихсан, алдаа гаргачихсан байна. Пастора сайн мэдхгүй нь бурхан хийж чадах юм уу мүү? Энэ бол хэцүү асуудал шүү дээ. Бурхан бид нарт ингэж амархан хийж өгөөд байхад бид нар болохоор энийг маш хэцүүгээр өөртөө бий болгоод өгдөг. Ийм харьцуулыг хийж өгөөд байхад бурхны хаанчлал бидний дотор байна. Тэнгэр иш нар биднийг хамгаалж байна. Ариун сүнс бидний дотор байж намайг хүчтэй болгож амайн амайн. Нэг чөтгөр, долоон чөтгөр байна уу, 10 хүн чөтгөр байна уу, хамаагүй. Ариун сүнсээр би хүчтэй болоод тэр чөтгөрүүдийг бол бид нар хөөж гарганаа гэдэг мэн. Энэ бол тийм хэцүү бишээ. Ингиж миний зүрх сэтгэл дотор амар тайван байх хэрэгтэй бөгөөд бат итгэл байх хэрэгтэй. Тийм баяр хөөр байх хэрэгтэй. Би үнэхэр жинхэнэ яллаа гэсэн бат итгэлтэй байх хэрэгтэй. Амен. Тэгээ өнөөдөр үүрийн залбирлаа та бүгдээ үг сонссон байх гэж удаж байна. Сонсоогүй хүмүүсийг заавал сонсоорой гэж хүсэж байна. Гидеоны талаар ярьсан шүү дээ. 32,000 цэргүүдтэй байсан бурхан үгүй ээ. Энэ бол миний хийх ажил. За би бол энийг хийнэ. Энэ дайснуудыг би ялна. Тэгэхээр энэ цэргүүдийг бол гэрлөө нь явуулаа гэж хэлсэн. Хэнийг явуулах вэ гэхээр айдастай хүмүүс бол гэрлөөгөө буцаа гэж хэлсэн. Бурхан хэнийг хэргэлдэг вэ гэхээр үнэхээр тэр мөксөн айсан хүмүүсийг хэргэлдэг вэ? Зүрх сэтгэлээ хаацсан өө би айж чадахгүй гэсэн хүмүүсийг бол гэрлөө нь явуулж байна. За тэгээд тэр цэргийн тал нь явсан 100,000 хүн үлдсэн тэндээс. За үнэхээр яаж ус ууж байгаа хүн бэ байна. За тэгээд тэр өвдөг сөгдөөл үнэхээр тэр усыг ухаан жолоог ууж байгаа хүн байна уу? Аль эсвэл нохо шиг гар дээр усыг досоод долоож ууж байгаа хүн байна уу? Болгоомжтой. Тэгээд ийм хоёр хүнийг ялгаж нохо шиг үнэхээр хилээр ингэж долоож байгаа хүмүүсийг бол
Яагаад тэр болгоомжтой усыг ууж дайсныг ирж байна уугүй юу гэдгийг харж ууж байгаа учраас тэд нар бол 300 хүн маш болгоомжтой ус ууж байна шүү дээ. Үргэл сэргэг байдаг 300 хүнээр би бол тэр дайснуудыг ялнаа гэдэг бурхан бол гайхамшигтай ажилласан. Тэгэхээр бурхан өнөөдөр бид нар тэр ажиллахыг хүсэж байна. Энэ үгийн дагуу эсний үнэн үгийн бодтой үгийн дагуу тийм учраас ариун сүнсээр дүүрэн байж бид нар ариун сүнсээр яагаад бид нар дүүрэн байх ёстой юм бэ гэхээр бидний зүрх сэтгэл дод бол хэрэгтэй зүйлүүд их байна шүү дээ. Тэгэхээр ариун сүнсээр дүүрэн байж үнэхээр тэмцсэн ял хөө бурхны хаанчлал ирсэн ялах ёстой ариун сүнсээр ялаа гэж хэлж байна. Тийм болохоор та нар ариун сүнсийг авах юм болоо хүч чадлыг авч хүч чадлыг авах юм болоо эсний гэрчлэгч нар болно гэж хэлсэн. Тэгэхээр бид нар бол ийм зүйлүүдийг бид нар хийх хэрэгтэй. Энэ бол чөтгөрүүдийг хийхээс илүү бид нар бол өшөө илүү маш их агуугаар хийх хэрэгтэй. Чөтгөрүүд бол орж ирсэн ч гэсэн биднэрийн ч гэсэн чөтгөрүүд бид нарт орж ирээд ажиллах ч гэсэн бидний бас ажилдаг тэр ажил байх хэрэгтэй. Бүр нэг нэгэнгүү бид нар үгийн дагуу залбирах хэрэгтэй. Зүгээр л эзэн минь туслаач өрөвдөөч. Тэгэхээр би номсны дараа үргэлж боддог. Эсний өдөр бол би маш их чухал үг бол ууршлыг би та бүгдэд хэлсэн. Бурхан биднийг хайрлахтаа нөх өрөвдснөөс болоод биднийг хайрладаг шүү дээ. Бид нар Бурханы хүүхдүүд учраас биднийг Бурхан хайрлж байна. Түүнээс өрөвдөж байгаа учраас биднийг хайрлж байгаа юм биш. Тэгэхээр өрөвдөөч Бурхан минь энэ бол залбирал биш. Би бол Бурханы хүүхэд учраас Бурхан надад үнэхээр дайсныг мууг ялах хүч чадлыг өгсөн учраас баяр хөөрөртэй байж бат итгэлтэйгээр ялахыг хүсэж байна. Эмманаэль чуулганы итгэгч нар та бүгдийг ялахыг хүсэж байна. Ямар ч зүйл тохиолдсон, ямар ч нөхцөл байдалд хэцүү байж болно. Инх замбраагүй байж болно. Харин бүрэн төгс хүн гэж бол байхгүй. Бурхан л бүрэн төгс бурхан харин бидний хувьд бол сандрах айх тийм байдалд орон шүү дээ. Гэтэ Есүс Христ гэсэн махбодынхаа хувьд энэ ертөнцийн төр байхдаа сүүлчийн тэр цагт энэ цагийг эзэм та надаас холдуулж өгөөч гэхдээ миний хүслэр биш таны хүслэр гэж хэлсэн. Гэхдээ бид нар энэ ертөнцид амьдарч байхдаа өнөхөр тийм байдал хэцүү зовлонд орж болно. Хором хоромд миний зүрх сэтгэл бол хоосон хэцүү байдалтай байж болно гэсэн ч гэсэн бид нар бол өөргөлж өөргөлж энийг бол өргөжлөөд байх биш хурдан энэ зүрх сэтгэлийг өөрчилж би гимшиж эзний өмнө ирж би надад байх ёстой зүрх сэтгэлийн дотор байж ариун сүнсээр би хүчтэй нэгэн би ариун сүнсээр хүчтэй нэг ариун сүнс бурхан хүчтэй ариун сүнс миний доторх эзэн тийм болохоор миний дотор ажиллана би үнэхээр түгээр хүчрхчүүлнэ гэсэн тийм итгэлтэй байж ялахыг хүсэж байна. Энэ жил бид нарын бүхий л нөхцөл байдлаа солих хэрэгтэй. Би урд нь ийм үгийг та нарт хэлж байгаагүй. Бурхан минь та ингэж хийж өгөөч гэж бид нар залбирдаг шүү дээ. Харин эсэргээрээ бидний энэ нөхцөл байдлыг бид нар солих боломжтой. Ийм бол хөдөл бид нар тэр өөрсдийнхөө амьдралыг өөрчлөх боломжтой чөтгөрүүдийг хөөн энэ анхны шатны зүйл байна. Нэгдэнтгүйгээр хийж бүхий л нөхцөл байдлуудыг өөрчлөхийг хүсэж байна. Тэгэхээр энэ бол Бурхан бидэнд өгсөн онцгой боломж. Энийг мэддэг хүмүүс гэдэг маань итгэлийн амьдралаар зөв амьдарч нэг нэгэнгүй дуулууртай байж энийг өөрчлөх боломжтой. Харин мэдхгүй хүмүүс өө миний амьдрал миний хувь тавилан гээл тэр чигээр амьдрна. Харин эсэргээрээ бидний хувьд бол ерөөсөө ертөнцийн хүмүүсийн бодож байгаа тэр хувь тавилан дагах биш. Харин энэ миний үнэхээр амьдрал хэцүү бөө миний хувь тавилан гэж харах хэрэггүй. Харин би бол бурхны хүүхэд би өшөө хүчтэй нэг миний дотор байна. Миний дотор хүч чадал байна. Би чөтгөрийг хөөн. Бүхий л зүйлүүдийг би чөтгөрүүдийн бүхий л энэ ажлуудыг би нураанаа гэсэн итгэлээр яалахыг хүсэж байна. Энэ жил үнэхээр өөрчлөлтийг хүсэж байна. Бүгдээрээ ам залбирцгаая. За нэг 2 минутын хувьд залбирцгаая. Бидний амьдрал дотор чөтгөрүүд өөргөлж өөргөлж
байдаг хөөгөрөө. За энэ чөтгөрүүдийг ажиллаж байгаа хүмүүс болоод ичдэг. Чөтгөрөө бид нар тэр ажиллана. Тэгэхээр энийг бид нар хөөхөн чухал болохоос биш, орж ирэх үгүй юу, хинд байна уу байхгүй юу, тэрийг бол бид нар ярих хэрэггүй. Хамгийн гол чухал зүйл нь бид нар хурдан хурдан хүлэн зөвшөөрч хурдан хурдан энийг бид нар хөөш шийдвэр гаргах хэрэгтэй. Энэ цагт бүгдөө хамт эзэн Есүсээ дуудаа чөтгөрүүдийг хөөж үнэхээр тэднийг бод бид нар хөөх хэрэгтэй. Ариун сүнсээр дүүрэн байж бүгдээ хамт залбирцгаа. Эзэн Есүсээ, эзэн Есүсээ, эзэн Есүсээ, Бурхан эзэн минь танд талархая. Өнөөдөр